За сайн байцгаана уу очроо байна. За тэгээд хайр уран сайхны бүрийн хэмжээний киноны 27-р өдрийн зураг авалт. Чикара ресторант болж байна. За манай сошиал руумийнхан болохоор хайр уран сайхны киноны пост продакшнаар ажиллаж байгаа. Тэгэд яг хөө энэ болохоор бид эдийн хамгийн анхны бас яг энэ киноны ажил. Тэгээд дээрээс маш их айцтай орсон. Айцтай орсныг хэлэхгүй ер нь бол зүрх сэтгэл эдисээр бүгд ингээд нэ ажиллаж байгаа. Тэгээд за одоо дотгош орж бүгдээрээ одоо зураг авалттай танилцъя да. Ингээд тавьчмаар юм шүү. А? Ивка. Дээрээс хоёрлаас хэлчих гэж байна. Ханаас чи ирсэн юм бэ? Тэгээ манайхан бүгд тэрийг ирчихсэн. Тэгээ бидэд одоо палана тавиад гэрэлтүүлгээ тавих гээд бид ажиллаж эхэлж байна да. Энэ манай ивэл байна. Манай ивэл болохоор эдитер. Тэгээ дэрэс нөнгө тавилтаар ажилладаг манай хамтрагч байгаа. Тэмээ ивэл ээ. Яа. За өргөл энд байна. Одоо юунуудаа өксөрч дээ тэмээ өргөлөө. Тий, бас зурагчаар тий, зурглаачаар ажиллаж байгаа. Нийтдээ бараг 4 камераар 3 ширхэг Black Magic 6K-аар тэгэд нэг Canon EOS R5-аар нийтдээ ингээд 4 камераар бичлэг хийж байгаа. Би тийм л байна да. За өргөл харж байгаарэ. Ээ одоо гоё орж ирж байгаа аахгүй. За бичиж. Унтраач байгаарэ. Ийм өнгөттэй байгаа талаараа. Тий. Оо энэ ингэсэн юм аа сайн реклам. Бидэд нэг реклам хийгээ. Памперсны реклам хийгээд. Тэгээд реклама хийгээд дээрээс нь би өөрөө тоглоод өчтөр тоглосон байхгүй реклам хийсэн. Тэгээд энэ өнгөттэйгөө явчихгүй энэ цанцтайгаа тийм. За ямар ч хэсэн палаануудаа бүгдийг нь тавьчлаа. Тэгээ 3 камераар явж байгаа. Тэгээд ерөнхийдөө 3 дүүбэлт нь тэгэхээр 9 одоо өнцөг харагдана гэсэн. Эхний палан бол ойлгомжтой. Энэ бол шахаа явчихж байгаа. Тэр цаана опши явчихж байгаа. Бүгдгийг нь харуулна. Тэгээд тэр цаана зөвхөн нэг слайдер явж байгаа. За энэ манай оргилын тавьсан палан байгаа. Ийм слайдер дээр явж байгаа. За энэ тий. Тэнгүүтлээ ингээд энэ оо би өөрөө байна. Холдчих гэсэн чи. Тий. За бид нэг Я нэмэр гоочлоотой. Палан палан. Я Оскарын төвшин. Төвшин тест. Тэгээд ийм нэр тийм хэрэгцээтэй яг тийм үүдэх юм би. Бид ч сайн уулах л таа. Төр засаг энэ хүнийг жоохон үүсгэх хэрэгтэй. Хатуун байх. Тэгэл ашиг палан тайлаа шаллаа. Ухаарч. Тэнийг жоохон фокус өгнө шүү дээ. Эсвэл өөр болохгүй. Өнөөдөр манай бидний энэ байдлаа бүхэн болж байна. За эхлэн бол бүх юм бэлэн болчлаа. Ямар ч байсан камеруудаа бүгдийг нь байршуулчлаа. Одоо ямар ч байсан тэгээд мас бүгд тэрэг ирсэн байна. За өнөөдрийн гол дүр манай комеди солоо байгаа солоо ирсэн байна. Тэр тайцсан дэр бэлтгэлээ хийж гин. Манай гол дүрийн эрэгтэй жүжигчин байраа эзэлсэн байна. Одоо эхлэхэд бол ер нь члаа. За тэгвэл эхлэх үү. За. За эхлэе 3 камер 3 удаа рек дарч. За дадлаа. Chapter 2 төгсгөл 3. Эй! За хамгийн өмнө чи бидний гээ. Жина. За чи палааныг ардаа. Сайн ингээд тавилаа шүү дээ. Энэ харагдаж байна уу? Энэ ингээд гэрлэр аслуул хийчихэж байгаа юм. Төвшөө тэнд ингээд байчих чинь. Одоо энэ хоёр охин бол кредитэнд нь ороод ирчихэж байгаа. Тэр. Одоо ингээд үе хоёр охин чинь веб сайт. Тэнгүүтл ахаад утаа ороод ирчихэж байгаа.
За ямар ч гэсэн өнөөдөр 27 дахь өдрийн зураг авах. Дуслаа. Маш амжилттай дуслаа. Ийг баг ойролцоогоор 450 баг олцсон том юу болж ш, тийм ээ. Sen ama dinle. Yerçi o. He? Yerçi o çamur bey. Yerçi yakta da. Zaz gölge. Dut. Dut. Lanko dut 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 dut. Za tığ önötürün zorg dosla. Za nitte 3 dubeltle. Za nik dubeltler olohor 3 kamer. Tığ nitte 9 odo kamer orson, öncög orson gisüv. Тэгэд ямар ч байсан ингээд маш амжилттайгаар өнөөдрийн зураг авалт дуслаа гэж. Одоо өнөөдөр чи 27 дахь өдөр гэхэр чи маргааш нөгөөдөр дулаахан өдөр болж байгаа. Тэр өдөр гадаах ганц хоёр сценүүд аваад ерөнхийдөө кино дуусчих. Сошиал медиа талаар одоо цаашид ямар зүйлүүд байна? За бид нар бол анхнаасаа яг нэгдэхдээ угаасаа видео контент хийнэ гэж нэгдэжсэн. Дээрээс нь 9-16 гээд vertical video одоо бидтрийн сайн мэдтгээр гар утсан зориулагдсан босоо бичлэгийг хийх зорилготой хэдэн залуучууд нийлж нээж ирсэн. Тэгэд яг уу өмнөж тэр одоош тэр ирээдүйч тэр ерөөсөө энэ хүү одоо форматаа байраад тий олон контент олон одоо тэр бичлэгүүдийг дийлэнхэн дандаа нийгэмд мессеж гэсэн дэмжлэгүүдийг хийх тийм зорилготой. Ер нь бол бичлэгийн чанар дээр ч тэр за дээрээс нь тоглож байгаа жүжигч дэж тэр ер нь маш том шалгуур тавьдаг. А техникийн хувьд гэх юм бол бид нар ер нь одоо Black Magic EOS R5 гэсэн хамгийн сүүлийн үеийн технологиор бичдэг. Дандаа бүгд эрэ 4K дүрснүүд. А Facebook дээр хүртэл манай одоо social room-оор ороход Facebook дээр хүртэл бид 4K бичлэг бас upload хийгээд оруулдаг. Тийм байгаа. Тэ. Social room дээр өөр ямар ямар контентууд хийгддэг вэ? Төлөвлөгөө таа. За social room дээр одоо хийгдэх төлөвлөгөө гэх юм бол би яг өөрийнхөө бас нэг өрөөг нээхэр ер нь ярилцж байгаа. А нэгдүгээр та хоёрдугаар гэх юм бол baby room гээд манай social room-ийнхээ фото руу орсон. Яг дөнгөж төрсэн 14 хоногтой хүүхдийн зургийг ав. 14-өөс 90 хоногтой хүүхдийн зургийг авах тийм өрөө нээсэн. А тэр бас өөрөө бас ахаа давхар контент болоод явчих юм. Зургийг авна. Тэгээ хажуугаар нь ээж ав тэр хүүхдтэй тэр өдрийг өнгөрүүлж байгаа. Нэг өдрийн тийм одоо vlog маягийн тийм юм хийхдээ бичлэг хийхдээ тий. Тэг тийм л энэ да. За окей тэгээд хайр унсайхны киноны арийн альбомд одоо хийгдэж байгаа нэ влогуудын миний өдөр ингээд дуусчихээн. А өнөөдрийн зураг авалт дууслаа. А тэгээд бүх юм дууслаа. Зураг авалтын газар бол Шира Чикира Чикара гэдэг газраас тэгээд ийг гадамжилтаа дууслаа. За тэгээд баяртай манахаа.